Үндэсний өв соёлоо төв хөдөлмжлэгийг илэрхийлсэн шилдэг бүтээл хөтөлбөрийг олны хүртэл болгосон телевиз, радио шалгуулж өнөөдөр урамшууллаа. Монгол улсын ерхий сайдын санаачилгаар энэ уралдаан нэг ихлүүлсэн цаашид уламжил болгон зохион байгуулнаа. Жүгчдээс өндөр үнэлгээ авч За улсын баяр наадмаар мөн цаасраар үндэсний өв соёл түүх уламжлалыг илэрхийлсэн шилдэг бүтээлд үйлдвэрлэсэн телевиз, радиог инхүү урамшуулж байхаар тогтжээ. Энэ жил үндэсний шилдэг бүтээл бүхий хөтөлбөртэй телевиз, телевизийн үндэсний шилдэг бүтээл, радиогийн үндэсний шилдэг бүтээл, радиогийн хүүхдэд зориулсан үндэсний бүтээл зэрэг 9 төрөлд уралдаан зарлаж шилдэгэ шалгууллаа. Ер нь яг энэ матрачор гэх юм бол маш олон цагийн бүтээлүүд байгаа. Үндэснийхээ өв соёлыг түгээх хичээх зорилгоор энэхүү бүтээлийг хийгээд замун өөрсдөө хамт олонтойгоо нийлээд уран бүтээлээ сойж үзлээ. Тэгээ өнөөдөр одоо үндэсний шилдэг радиогоор ингэж тодорж байгаа юм маш их баяртай байна. Адуучин хүүхэд тохиолдсон явдал гээд тий хүүхэд байхдаа адуучин аав ээжийн гэрт төрсөн мал дээр өссөн хүүхдүүдийн өөрт тохиолдсон явдлуудаа сэдвсэн номноос 2-3 үгүүлгийг сонгож аваад бид нэр эрэгтэй үнийг нэрхтэйгээр эмэгтэй үнийг нэмэгтэйгээр ярихыг хичээгээд арай өрмөц өөр байхыг хичээсэн. Хан байгуулалтын үед бол Монгол улсын засгийн газараас санаачилсны дагуу харилцан холбооны зохицуулах газрын одоо ажилтнуудын хорооныхаа тэгээд Монголын телевизүүдийн холбоо энэ зохион байгуулах ажлыг маш их сайн хийж өглөө. Ямар нэгэн хүндэтгэл чиргэдэл гарсангүй. За анхнаасаа энийг бол зохион байгуулалтыг хийсэн учраас уран бүтээлчид гэсэн юу зорж юу хийх гэж байгаа мэдчихсэн учраас цаг хугацаанд багтаж сайн бүтээлүүд ирүүлээ. Зарид төлөвлөсөн бүтээлний яс саншил, түүх уламжлал, өв соёлыг орчин үеийн чиг хандлагатай хослуулан илэрхийлсэн. Мөн нийгэм, түүх соёл урлаг шинжилгээ ухааны үндсэнийг харуулхаас гадна эх оронч үзэл, бахархлыг төлөвшүүлэх нь чухал гэдгийг хэлж байсан юм а. Үндэсний өв соёлын хадлаг энэ зан контентуудыг хийж үлдээний бүгд таа уух маань үр хөвгөлтэй ардунда өгч байгаа асуу том оюуны үйлчлэлийг өөрөө үлдээж гисэн. Тэгм учраас Монгол улсын засгийн газраас энэ өнгөрсөн хугацаанд энэ ардтнаас соён гэгэрүүлэх энэ соёл урлагийн бодлогыг одоо шинэ түвшинд гаргах чиглэлээр бол нэлээд бас анхаарч амжилт зааг бас таа бүхэн бүгдээрээ мэдэрч байгаа. Энэ ажлын хүрээнд бид бас энэ сайхан уралдаан тавих хэмжээндээ зохион байгуулж байгаа. За аливаа улс орны оршин тогтнох үндэсний дахлаанд соёл урлаг өв уламжлал юм. Үүнийг түгээн дэлгэрүүлэх нь хэвлэл мэдээллийн байгууллагын хамгийн гол үүрэг гэдгийг Монгол улсын ерөнхий сайд энэ үеэр онцолж байсан. За мөн сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд өв соёлыг хамгаалах, сурталчилсан танилцуулах бодлого орхигдоод байсан. Үүнд шин засгийн газраас анхаарч соёлын амыг байгуулж, үндэсний өв соёл түүх уламжлалыг хөгжүүлэхэд бодлого гарган ажиллаж байгаа гэж тодтгсон юм аа.